My Voice үндэсний шоуны шилдэг оролцогч хувийн дугаар 4 нацаг дөржийн Энх-Амгалан. Зоолог шаргал ээжлэх хоштонгийн чам зөрөд сонгсун замаа хазаалвийгэ. Чадртай чанга хоолойтой залуу байна. А хоолой бол үнэхээр одоо төмөр хоолойтой гэдэг шиг нэг гоё метал гэдэг дуграад идэх шүү дээ. Гур тэр нь ямар гоё юм бэ? My Voice-ийн тайсан дээр ирсэн зорилгоо би чамайг улам илүү өгөх гоё хүчтэй тэгээд илүү хамгийн одоо зоригтой хамгийн одоо хүчтэй өрсөлдөгч байгаасаа гэж хүсэж байна. Зорилго нь төрүүлж 100 сая төгрөгийн хаус аваад тэнд дотор охинтойгоо ажиглалтаа амьдрах бас болцоо байна. За амжилт төсөө. Найруулгынч гоё байна. Хоолойны олон янз ингэрдмээ гайхуулж шít. Чи бол мундаг дууч юм байна. Хормтойгоо улам сангуулж байгаа юм шиг. Ялангуяа цэргийн хүн бүр гоё зогч байна. Энэ ч бас багтуу байхгүй юу? Настөржийн хамгийн маш сайхан тоглолтыг үзүүлэлтээ. Үнэхээр яг ингээд бүх юм цогц байж чадлаа. Маш гоё юм аа. Бүр сайн нэг юм сонин өөр мэдрэмж авсан. Шал өөр газар аваач. Бүр ингээд шал өөр газар ингээд жингүүдээ сайхан бүр ингээд ингэсэн явж ш. Тэгээд би өөр тэр тагштай аяг над руу ирчээсэгээс бодлоос болсон. Би тэр айрагнаас айрагнаас тэр хамгийн ихний айргийг ямар амар хундглаад бүр ингээд араанаас юус асгалт нь хийвээ. Би ч гэсэн барай чинь тухайсаг бүр тэгдэлд дууслаа. My Voice үндэсний шоуны шилдэг оролцогч хувийн дугаар 4 нацаг дөржийн Энх-Амгалан.